За студид дараагийн манц чи өргөцсөн байна. Тэгэхээр юуны өмнө бас тав хүндээ сайхан мэдээд уулгах гэж байгаа баяртай байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт болсон Грек улсад болсон ихтэй сургуулиудын мэтгэлцээний дэлхийн арга шалгуурлалт тэмцээнд Монгол улс анх удаага оролцсон. За 36 дахь удаагийн ийм дэлхийн нэр хүндтэй олон орны ихтэй сургуулиудын оюутан багш нар оролцдог ийм тэмцээнд монголчуудын төлөө анх удаас амжилттай оролцоод байсан тухай мэдээд уулзсан. Тэгэхээр энэ тэмцээнд оролцоод байсан Отгон нэнгийн их сургуулийн хууль зүйн сургуулийн багш Амрбат, за тус сургуулийн оюутан Инхүүс нарыг би студид тавиад байна. Өглөөний мэд хүргэе. Бас тэгээд та бүхэнд баяр хүргье. Анх удаа гэдэг байгаа. Ер нь бол 36 дахь удаагийн тэмцээн гэхээр энэ бол их олон жил тогтмол явсан, бас их ач холбогдлогддог олон орны бас оюутан багш нар судлаачид оролцдог бас их тийм нэр хүндийн хувьд бол их том тэмцээн юм шиг санагдлаа л да. Тий, одоо жилийн тэмцээн 427 баг 100 орны 300 орчим их сургуулийг төлөөлж оролцсон. За тэгээд нийт 800 гаруй хүн гэсэн оролцогч төрнө. Тэгээд 500 орчим шүүгч, за 200-аас 300 ажиглагч гэдэг ингээд нэг 1500-аас 2000 хүнийг хамарсан юм тэмцээн болдог. Жил бүхний одоо он дамжиж болдог. Оны сүүлээс ахуулаад дараа оны эхний 7 хоногийн хооронд 10 хоногийн хугацаатай болдог юм. Яг ийм оюун ухааны төрлийн бол одоо их сургуулиудын хамгийн том цугларалтын нэг юм лээ. Би бас нөгөө өрөөг нь харж ирсэн чинь The Beating Comes Home гэдэг энэ яг л үнэндээ эртний грек, эртний сэтгэгч нарын энэ мэтгэлцээнийг бий болгосон үлгийн нутагт энэ 36 дахь удаагийн тэмцээн болж байгаа шиг санагдсан л да. Тэгэхээр бас энэ өрөөч гэсэн энэтэй холбоотой байсан баг тийм ээ. Ер нь энэ мэтгэлцээн гэдэг зүйлийн зарчим, мөн чанар, олон улс тэний хэрэглэгддэг арга туршлагын талаар бас нэлээд сайн судалж ирсэн байх гэж ойлгож байна. Тий, одоо Монголд бол одоо бүр эртний сурвалжуудад тэмдэглэгч нарыг бид нөө Чингис хааны 9 өрлөгтөө өнчөн өвгөний цэцэлсэн шаштар гэдэг ч юм уу, эсвэл мөнх хаан өөрийнхөө хааны ордондоо одоо газрын шашны төлөөллийг цуглуулад энэ амьдралын утга учирыг юм бэ гэдэг ингээд мэтгэлцээ хийжсэн яг юм бичмэл түүхүүд байдаг. За ингээд одоо социализмын жилүүдэд бол харьцангуй мэтгэлцээний соёл бол их бага байсан бол яг 90 оноос хойш эргээд энэ маань хүчтэй хөгжиж ирсэн. Тэгээд 98 онд Сорсын сангаас Монголд мэтгэлцээний хөтөлбөр хэрэгжүүлээд ингээд одоо яг одоо бидний одоо оролцож байгаа тэмцээн яг энэ маягийн мэтгэлцээнүүд бол хүчтэй хөгжиж ирсэн. За тэгтээ бүр эртнийх нь уламжлал бол грек эхлээд аналог яриа, тэгээд дараа нь диалог яриа гэдэг ингээд ярианы төрлүүдийг бүтээж явах явцдаа дебет гэдэг энэ зарчмыг нэг сэдв голдоо тавиад нэг тал нь нотлоод нөгөө тал нь энэ нотолж байгаа байр суурийн эсрэг няцааж ингэж сөргөлдөө өмсгөж мэтгэлцдэг. Ер нь бол эцэстээ хүний шүүмжлэлт сэтгэлгээ асуудлыг олон талаас нь харах юм чадвар бүхий хүнийг суулгадаг. Ер нь яг нэг арчилсан нийгмийн гол амин сүнс нь болсон юм юу гэдэг. Тэгээд яг 10 жилийн сурагчд бол Карл Попперийн боловсролын мэтгэлцээнээр их сургуулийн одоо оюутнууд маань бол парламентын мэтгэлцээнээр, за тэгээд яг хуулийн чиглэлээр сурж байгаа оюутнууд маань бол шүүхийн мэтгэлцээнээр, за улс төрчид бол Линкольн дугуулсан буюу бодлогын мэтгэлцээнээр гэдэг ингээд нөгөө мэтгэлцээ маань ингээд төрөлжөөд арга хэлбэл зарчим юу нэх өөр. Жишээлбэл яг тэр Линкольн дугуулсан мэтгэлцээний хамгийн сонгодог жишээ нь бол Америк ерөнхийлөгчийн сонгуулиар нөгөө хоёр нэр дэвшигч маань одоо 3 удаа өөр суудлаар, өөр байрлалаар, өөр асуудлаар, өөр дүрмээр мэтгэлцдэг гэдэг ч юм уу. Яг бит хоёрын явсан төрөл бол яг нөгөө Их Британаас гаралтай сонгодог парламентын мэтгэлцээний зарчмаар тэгээд одоо дөрвөн баг хоёр тал болж хуваагдаад ингээд мэтгэлцдэг юм. Дөрвөн баг орно гэсэн үг. Тэгээ нэг удаагийнхаа мэтгэлцээнд бол маргаанд дөрвөн баг оролцсон. Тэгээ хоёр баг нь нотлно, хоёр баг нь няцаана. Ингээд энэ хоёрын хооронд зөрчилдөө явна. Ер нь олон улсын тэмцээн учраас шийдлүүд нь дандаа олон улсын хэмжээний шийдлүүд, жишээлбэл Зүүн Азийн асуудал, за энэ Сирийн хямрал, дөрвөсдийн асуудал, за тэгэл нөгөө олонх цөөнхийн асуудал, тэгэл Африк, ус, байгаль орчин гэл ингээл яг энэтэй холбоотой юм тодорхой шийдлүүдийг өгсөн. Сонирхолтой тий. Зүгээр Монголоос оролцох одоо багийн сонгуульд шалгаруулалтын дотооддоо ер нь хэрхэн явагдтыг. Заавал ингэж багш оюутан хоёр ордог юм уу? Яа тий. Хоёр энэ дотооддоо ямар сөлдөөнд орж байгаад тэнд ингэ сонгогдоод явчихв. Яг тэмцээнийхэн зарчмаар бол оюутнууд оролцох хэвээр. Тэгээд Монголд болохоор энэ шин дүрмээрээ мэтгэлцдэг туршлага хараахан байхгүй болохоор багштайгаа хамтраад явсан. Тэгээд өөртөө санаачлагаа гаргаад за явцгаагаа гээл бэлтцээл орсон. Ямар нэгэн сонгон салралт болоогүй. Энд чинь ингээд 36 удаа явсан юм Монголоос нэгч баг
Харин тийм байна. Анхудаа гэхээр тий. Тэгээ яг нөгөө энэ яг дэлхийд дээр яг ийм төрлийн мэтгэлцээний хоёр том дэлхийн аварга болдог. Нэг нь дунд сургуулиудын дэлхийн аварга болдог. Тэнд нь сурагчид оролцдог. Их сургуулиудын дэлхийн аварга болдог. Тэнд нь болохоор бакалавр, магистрант, докторантын төвшний хүмүүс оролцдог ийм тэмцээн. Тэгээд яг энэ дунд сургуульд бол хэд орж исэн манай монголчууд. Яг энэ тэмцээнд яг Монгол улсаас төлөөлж орж байгаа. Тэгээд анхны удаа бид хоёр бол санаачлаг гаргаад ингээд Отхон тэнгэр их сургуулиас яг энэ хэсэг дээр бол тодорхой их олон дэмжлэгүүдийг үзүүлээд ингээд явсан. Ер нь бол яг манай яг Отхон тэнгэр их сургууль бас яг өөрийнхөө сургуулийнхаа онцлог хүнээ бэлдэж байгаа энэ хэсэг дээр бол мэтгэлцээний их төлхөө оруулж тэ ялангуяа хуулийн чиглэлийн оюутнууд дээр бол мэтгэлцэх, өөрийгөө илэрхийлэх, за тэгээ логиктой гаргалгаатай ярих энэ чадварыг нь хөгжүүлэх зорилготойгоор хөтөлбөрүүд дээр нэлээд ажилласан. За тэгээд энэний үр дүнд бол бид нар ингээд улсынхаа төвшөнд бол болчлоо. Тэгээд одоо нэг олон улсын хэмжээнд явж үзье гэд ингээд санаачлаг гараад 5 дугаар сараас хойш бид 7 сарын хугацаанд яг энэ мэтгэлцээндээ бэлтгэхэд ингээд очсон. Тэгээ яг одоо шилбэл 98 онд бидний одоо яг мэтгэлцээд байгаа дүрэн бол тэнд шал ондоо болцсон байх ч тийм 17 жилийн дотор нөгөө бид нар энэ дөрвөөрөө мэтгэлцдэг байсан, тэнд 8-аа мэтгэлцдэг болсон. Бид нар их олон дөрмийн хязгаарлалтаа мэтгэлцдэг байсан бол тэнд бол дөрвөн багтаа аль болох хүнийг ер нь ингээд дотор нь байгаа ямиг л гаргуулах ийм зорилгыг хагуулсан байх жишээний. Тэгэл яг л тэмцээний финалийн шатн дээр очиход л Америкаас Харвардын их сургууль, Канадаас Харт Хаус гээл Англиас нэг сургууль, Австралиас Сидней Юнион гэл яг л нөгөө нэг уугуул англи хэлтэй дөрвөн орн маань тонаал үлдчихэж байгаа юм л да. Тэгээд тэнд бас мэтгэлцээний үндсэн ур чадвар хэдий дутхгүй байгаа ч гэсэн бас монголчуудад бол тулгардаг нэг том асуудал бол их сайн хэлний чадвартай байх хэрэгтэй. Тэгэхгүй бол тэнд одоо шилбэл энд бидний нийтлэг ойлгоод одоо шилбэл бид нэр хүч гэдэг үгийг ирж чадал, бэр чадал гэдээ 10 янзаар хэлж чадахтай адилхан. Тэд нар нөгөө илүү бидний хэрэгэлдэггүй ярэ хэлээ явчихаар хүртэл одоо шилбэл тодорхой бэрхшээлүүд хүртэл тулгархтай байна. Тэгэхээр бэлтгэл их шаардлагатай байна тааж байна. Тэгэхээр та хоёрын оролцоод ирсэн бас нэг том одоо үр дүн бол мэдээж тэндээс олж ирсэн сургамж туршлагыг энд нутагшуулах нь тэр системийг энд бий болгох нь сургууль дээр шиг тийм үе нэг сургуулиудын хооронд бас яг тэр шинэ системээр одоо маргаан мэтгэлцээнийг бий болгох нь зүгээр надад бас тэр сэдвүүд нэг сонирхолтой санагдлаа. Ер нь бас монголчууд тулга тайлсан асуудлаар биш тийм ээ. Дэлхийн хэмжээний хүний эрхийн, арчлалын, улс төрийн тогтолцооны гээд дэлхийн нийт юугаар маргалдаж мэтгэлцэж байна. Тэр асуудлаар бас энэ их орондоо ийм зүйлсийг түгээн дэлгэрүүлэх шаардлагатай юм байна тийм үү? Сэдв бол маш чухал юм байна. Сэдв чухлаас гадна сэдвүүд яаж хандж ийн шүүмжлэл сэтгэлгээгээ хэр хөгжүүлсэн байна гэдэг нь хамгийн чухал. Сэдвийг нэг ч удаа сонсоогүй байж байгаа л 15 минутын дотор бодоод за энэ тухай ямар байр суурьтай яаж оролцохоосоо шалтгаалаад гаргана гэхээр бас хэцүүлсэн л та. Гэхдээ тэгэл сэдвүүд нь олон улсын өдөр алга олон улсын мэдээ үзэх бүр хоббитой болсон гэдэг. Яг үнэ. Олон улсын мэдээг сайн үзэл тэгэл яг л ер нь үдчихсэн юмныхаа дагуу дөрвөгчдийн кризисийн талаар ирсэн хөвчлэн хуулийн оюутнууд мэтгэлцээнийг илүү сонгож суралцдаг болохоор хуулийн шийдлүүд 5 6 байсан 18 шийдлээс хамгийн сүүлийн шийдэл болохоор дэлхийн бүх ядуучууд нийлээд марксист тусгал хийх нь зөв гэсэн тэр шийдэл дээр нэг талаас зөв нэг талаас буруу гэл тэгэхэд онлайн төвшин эсвэл практик төвшин гэл гоё байсан. Яг ер нь барууны соёл шүү дээ. Мэтгэлцээ бол ер нь уг нь. Тэгэхээр яг харж байгаа өнцг нь бас жоохон төвхтэй юм лээ. Одоо шилбэл бид нар бол илүү дэлхий дээр бол ийм цөөнхийн шинжтэй болчихж байгаа. Тэнгүүт бүх ер нь шүүгч нарын ихэнх баримталдаг байр суурь бол дандаа асуудлыг барууны өнцгөөс гарна. Одоо хөөрхийн Азууд, хөөрхийн Африкийнхан, хөөрхийн Өмнөд Америкийнхан тэгээд тэднийг өрөвдөж хайрлах хэрэгтэй. Тэд нар бол цөөн өх гэх нэг ийм байр сууриас тэнд их ажиглагдаж байгаа. Тэнгүүт бид нар бас энэ дээр буцаагаад хариу үйлдэл үзүүлэх хэрэгтэй. Яг уг сурвалж хөөх юм бол оюун санааны төвчин тэгж ярих юм бол хаана байсан бэлээ, юу болсон бэлээ гэх юм. Эсвэл одоо юу гэдэг ингээд түүхийн бүтээлийг хөвөн хадгалах нь зөв үү? Эсвэл түүхийн бүтээл төрд байх нь зөв юм уу гэдэг шийдэл дээр нөгөө хүмүүс ч юм болохоор одоо Элвис Преслигийн гитар гэдэг ч юм уу нэг тийм юм ярьж байгаа. Бид бол манай Монголд 3000 жилийн түүхтэй шашны одоо эд үлгийн зүйл байна. Тэ одоо шил энэ бурхныг нэг хөвөн аваад хадгалчих юм бол шашин шүтгийг ирэх нь хязгаарлагдах гээд байна. Өөрөөр хэлбэл мөнгөтэй хүн шашнаа шүтэж болох нь. Тэгээ ядуу хүн бол хувь хүнд нь бурхтууд нь хадгалагдсан учраас шашнаа шүтэж чадахгүй байна. Гингүүт жишээлбэл шүүгч нар ямар өөр өнцөг вэ гэдэг ч юм. Тэгэл бидний хувьд энэ чинь энгийн зүйл байгаа байхгүй. Гэх мэтлэн бас тэнд нэг соёлын том ялгаанууд хүртэл бас
тэмцээнд явахд бол ажиглагдж байгаа. Цаашдаа бол Отгон ангир их сургууль нийт Монголын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд мэтгэлцээний хөтөлбөр хэрэгжүүлээд энэ хөтөлбөрөөрөө дамжуулаад дараагийн дэлхийн аваргын хэмжээний одоо оюутан залуучуудыг бэлтгэх юм зорилго бас агуулж идэлж байгаа. За баярлалаа. Сайхан зорилго байна. Та бүхний судалгаа шинжилгээ судалгааны ажилд амжилт хүсье. Олон одоо мэтгэл зэрэгч нарыг бэлдэж бас ирээдүйн дэлхийн аварга төрөх байх гэж найдаж байна. За амжилт хүсье баярлалаа. Ярилцсан хөтөлбөрийн энэ удаагийн дугаар хөндөрлөж байна. Хэрэг бямгарагт энэ цагтаа иргэд уулзъя. Сайхан амраарай. Баяр та.